үлдсэн байгаа болвол за энэ цаг мөчид бас мэрэгжлийн хяналтын удирдах ажилтны зөвлөгөөн болж байгаа юм байна. Гэ зөвлөгөөнөөс манай сурвалжлагч алтан гişиг мэдээлэл өгөхөд бэлэн болсон байна. Үзэгчдээ бид мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын удирдах ажилтны зөвлөгөөнөөс мэдээлэл өргөж байна. За мэрэгжлийн хяналтын улсын байцаагчид бол 27 чиглэлээр хяналт шалгалтыг явуулдаг. За өнгөрсөн онд хэрхэн ажилласан бэ? Энэ ондоо бол ямар зорилгыг дэвшүүлэх вэ гэдгээ бол хэлцэж байна. За хэр үр дүнтэй ажилласан талаар хяналт шалгалт ямар байсан бэ гэдгээр мэдээлэл авахаар тус газрын дэд даргатай уулзаад энэ өдрийн мэнд хүргэе. Өмнөх жилүүдэд ямар ажлуудыг голчлон тийм ээ хийсэн? Ер нь анхаарал татсан тийм ээ энэ жил одоо анхаарч ажиллах ямар ажлууд вэ? За мэрэгжлийн хяналтын байгууллага 2018 оныг өөрчлөлтийг өөрөөсөө жилийн уреатаагаар ажлуудыг төлөвлөж зохион байгуулагдсан. За 27 чиглэлийн хяналт шалгалтын үйл ажиллагааны дотор бол онцлог чухалчлах олон одоо ажлууд дотроос зөөн хэдийн дуржээ. За нэгдүгээрт бол нялхал балчир хүүхдийн хүнсний хоолт хичээл, сургуулийн орчны аюулгүй байдлыг хангуулах, хүүхдийн эрүүл аюулгүй орчинд хангуулах одоо үйл ажиллагаатай холбоотой олон ажлуудыг улс орон даяар зохион байгуулсан. За хоёр дахь гол үйл ажиллагаа нь бол Монгол улсын гамшигаас хамгаалах тухай хуулийн дагуу газар хөдлөлтийн аюулгүй бүсэд одоо байгаа нийтийн болон одоо олон нийтийн орон сууцны барилга байгууламжийг бол аттестачлах ажлуудыг бол улс орон даяар зохион байгуулсан. Цөм засваргийн аюулгүй байдлыг хангуулах чиглэлээр бол шинэ нисэх онгоцны буудлын одоо 22 цэг дээр бол цөм засваргийн аюулгүй байдлын хяналтын одоо орчин үеийн тоног төхөөрөмжийг Америкийн нэгдсэн улсын эрчим хүчний байгууллагатай хамтран одоо зохион байгуул хийж хэрэгжүүллээ. За эрүүл мэндийн хүнсний аюулгүй байдлын чиглэлээр бол холбогдох үйл ажиллагаануудыг бол бас зохион байгуулж олон нийтийн баяр ёслолын үйл ажиллагаатай өгтөж бол урдсан сэргийлэх үйл ажиллагаануудыг бол зохион байгуулж ажилласны үр дүндээр бол нэлээдгүй олон эрсдэлтэй үйл ажиллагаануудыг бол дасан зогсоож чадсаа гэж ойлгож байгаа. За 19 оныг бол Монгол улсын засгийн газраас бол иргэн чиглэсэн одоо үйлчилгээг төлөвшүүлэх энэ жил болгосонтой холбогдлолтойгоор нөгөөтэйгэр бол төрийн албаны одоо шинжилсэн хууль тогтоомжийн дагуу бол аливаа төрийн байгууллага албан хаагчийн үйл ажиллагаа бол үр дүн чиглэсэн байх одоо ийм шаардлагатай байгаа. Энэ нь одоо хоёр үндсэн гол зарчмыг тулгуурлаад иргэнлүү чиглэсэн үр дүн чиглэсэн одоо үйл ажиллагааг төгөлдршүүлэх ийм одоо уреатаагаар манайх 2019 оныхоо үйл ажиллагааг бол төлөвлөж ажиллаж байна. За өнөөдөр бол аймаг орон нутгийн одоо бүх төлөвлөл маань хүрэлцэн ирсэн байна. Тэгээ өнөөдөр маргааш хоёр бол өмнөх оныхоо хийж хэрэгжүүлсэн ажлаа дүгнээд одоо эх онд хийж хэрэгжүүлэх ажил эрх зүйн орчны хувьд ард иргэдлүү чиглэсэн үйл ажиллагаагаа хэр бодиттой болохын эргэж одоо уялдаж харилцах үйл ажиллагаагаа яаж зохион байгуулахын бас одоо хяналт шалгалтын үйл ажиллагаатай холбогдлолтой асуудлуудыг бол бусад байгууллагуудтайгаа хэрхэн уялдуулж ажиллах талаар бол ярилцаж өнөөдөр бол бас одоо төлөвлөлөөд ингэ ажиллаж байна. За баярлалаа. За өнөөдрийн одоо удирдах ажилтны зөвлөгөөнд 21 аймгийн төлөөллөөс оролцож байгаа. За мөн зарим тохиолдолд эргэж хөндлөдөг мэрэгжлийн хяналтын хэд хэдэн байцаагчдын үйл ажиллагаар их давхардж байна. Дахин хяналт шалгалт хийдэг. За шалгалтын үр дүн ямар байгаа нь бас эргэж заримдаа тодорхой биш байна гэдэг. За тэгвэл энэ асуудлыг ч мөн цэгцлэхээр бол энэхүү зөвлөгөөн дээр хэд хэдэн асуудлаар хилцэж байгаа юм байна. За удахгүй бид та бүхэндээ бас дараагийн холболтоороо улсын байцаагчдын одоо ярилцлагуудыг хүргэх болно. За баярлалаа. Энэ цаг мөчид бас мэрэгжлийн хяналтын удирдах ажилтны зөвлөгөөн болж байгаа. Энэхүү зөвлөгөөнөөс мэдээлэл та бүхэнд алтан гişиг холбогдож энэ цагт хүргэлээ. Одоо харин та бүхэн валютын шин мэдээлэлдэн анхаарал хандуулна.
За тэгэхээр дөнгөж саяхан манай сурвалжлагч Алтан шиг одоо мэрэгжлийн хяналтын байгууллагаас удирдах ажилтны зөвлөгөөнөөс та бүхэн мэдээлэл өгсөн бол энэ цаг мөчид мөн аудитын байгууллагын удирдах ажилтны зөвлөгөөн болж байгаа юм байна. Ингээд зөвлөгөөнөөс манай сурвалжлагч Батбаяр холбогдож байна. За мэдээлэл аудитын удирдах ажилтны зөвлөгөө яг одоо хангаж тартанд болж байна. Энд бол үндэсний аудитын газрын удирдлагууд болон орон нутгад аудитын газрын удирдлагууд оролцож байгаамаа. За энэ хурлаар бол одоо өнгөрсөн 2018 онд хийж хэрэгжүүлсэн ажил болон энэ онд хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа бодлого чиглэлээ хэлцэж байгаамаа. Тэгэхээр бид энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах Монгол улсын ерөнхий аудиторын орлогч Бүрэнбаттай ярилцах гэж байна. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За өнгөрсөн 2018 оны үед аудитын байгууллагын гол хийж хэрэгжүүлсэн ажлын үр дүнгийн мэдээлэл өгөх байна. За энэ өдрөд Монгол улсын төрийн аудитын байгууллага удирдах ажлынхаа зөвлөгөөг хийж байна. За 18 он бол маш их ачаалттай жил байлаа. 18 оныг товчиж хэлэх юм бол Монгол улсын эдийн засагт нөлөө өгөх төсөл хөтөлбөрүүд, за хуулиар хэрэгждэг санхүүгийн одоо хяналт шалгалтуудыг хийх зэрэгцээгээр иргэдийн хүссэн хүлээж байгаа. За одоо янз бүрийн одоо үр дүн одоо тодорхойг байгаа ийм сэдвүүдээр аудит хийж одоо үр дүнг гаргалаа. Нийтдээ 2018 онд тавьсан зорилттой Монголын төрийн аудитын байгууллага амжилттай хэрэгжүүллээ гэж. Энэ дотор бол тухайлбал хэлэх юм бол аудитын байгууллага бол тухайн аудит хийхдээ зөвхөн хянаж шалгах биш, тэрний бодит одоо нөхцөлийг судалж ямар зүйл дээр алдаа тогтгол байна, төсвийн хөрөнгийн үр дүн, үр ашиг нь хэв зэрэг байгаа юм. Хэрвээ энд алдаа тогтгол гарсан бол хаана залруулах ёстой, улсын хурлын гаргасан шийдвэр юм уу, засгийн газар дээр юм уу, яам агентлагууд дээр юм. Энийг бол тус зөвлөмж гаргадаг. Энэ одоо өндөр ач холбогдолтой. За энэ чиглэлээр бол олон одоо зөвлөмж, акт, албан шаардлагуудыг улсын одоо холбогдох одоо байгууллагуудтай ярилцаж хандж ажиллаж байна. За хамгийн гол гарч байгаа үр дүн бол аудит хийсний дараа бол тэр аудит үр дүнд гарсан одоо хор хохирол, үр ашиггүй байдал юм уу, уул залруулах зүйлийг бол хийх талаар одоо томоохон арга хэмжээ хэрэгжүүлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол аудитын ардл зөрчлийн хуудас гэж дагалдаж тухайн одоо аудитт алдаа гаргасан зөрчил гаргасан байгууллага албан тушаалтан бол эзэн холбогчдоор тодорхой болж ингэснээр бол бид нар бол энэ алдаа засах. За мөн түүнчлэн Монгол улсын засгийн газар хэрэглэх газар, ажилтны тэмцэх газар төрийн албан зөвлөлтөд сандлаж мэдээлэл солилцож энэ алдаа гарч байгаа улсуудыг төрийн албанд дамжиж ажиллах одоо энэ алдаа тогтлоо засахгүй одоо амжих энэ боломжийг бол одоо хаасан ийм ажлыг бол эхлүүлээд байна. Өнгөрсөн оныг бол аудитын байгууллага аудитын үр өгөөжийг дээшлүүлэх хичээл болгон зарласан. За энэ оныг бол аудитыг баримтжуулах, бодлого арга зүй боловсронгуйж төлөвшүүлэх жил болгон зарлаад одоо үйл ажиллагаа эхлээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүрээнд одоо төлөвлөгдсөн хийж хэрэгжүүлж байгаа ажлуудаа тавс танилж байна. Ерөнхийдөө бол аудитыг бол жилийн төлөвлөдөг болж байгаа. Хуучин бол энэ оны хүртэл бол тухайн оныхоо ажлаа төлөвлөлөд болоод явдаг гэсэн бол бид 19 оноос эхлээд өмнөх онд төлөвлөлөд түүнийг төсвүүдээр суулгаад ямар зардлаар яаж аудит хийх вэ бүх юм бэлэн болж ажиллаа эхэлдэг болсон. За хамгийн гол зүйл бол аудит бол нотлох хэрэгтэй. Ерөөсөө зүйлийг хянаж шалгахад бол нотлох хэрэгтэй үндэслэлтэй, үнэн зөв одоо ямар ч үед бол энэ баталгаа хангахын зүйл. Тийм учраас аудитын үр дүн бол нэгдүгээрт байна. За хоёрт нь бол цаашдаа олон чанартай болгохын тулд нотлох хэрэгтэй одоо анхаарч ажиллая гэж энэ жил одоо зорилт тавьж байгаа. Ер нь бол аудит хамгийн гол анхаарах зүйл бол хараат ус байдал буюу санхүү. Хоёрдугаарт нь ур чадварын асуудал гэж. Энэ чиглэлээр бас бид онцгой анхаарч байна. Бид Азийн хөгжлийн банктай хамтарч томоохон одоо мэдээлэл технологийн шилжилт хийх гэж байна. Хоёрдугаарт нь улсын хурал дээр төрөөс төрөө аудитын талаар баримтлах, бодлогын баримтчиг хэлцэгдэхээр хүлээгдэж байна. За мөн одоо аудиттай холбоотой зардлыг манайх одоо улсын хурлын байгууллага төсвийн байнгын хороо дээр бас танилцуулж зарим томоохон аудитыг бол шийдвэрлэх зардлын асуудал зүйлэгч. Иймэрхүү зүйлүүд бол манай энэ жилийн аудитд бол анхаарах зүйлүүд болж байна. Аудитын байгууллагын үйл ажиллагаа бол мэдээж одоо санхүүгийн зөрчил, аливаа тийм санхүүгийн холбоотой ийм зөрчлүүдийг илрүүлэх зорилготой шүү дээ. Тэгэхээр бол мэдээж хууль хяналтын байгууллагатай бол нэгт уялдаа холбоотой ажиллах шаардлагатай байдаг. Энэ чиглэлд бас хууль зөв боловсронгуй болгох хэрэгцээ шаардлага юу вэ гэж таарч байна. Манайх 3 чиглэлд аудит хийдэг. Нэгдүгээрт нь санхүүгийн тайлангийн аудит хийж байгаа. Санхүүгийн тайлбар бол үнэн зөв, ном журмын дагуу хийгдсэн байна уу гэдэг үзэж байгаа. Хоёрдугаарт нь гүйцэтгэлийн аудит буюу Монгол улсын нийгмийн асуудлуудыг шийдвэрлэх томоохон хөтөлбөрүүд бол үр ашигтай зарцуулагдж байна уу? Зорилсон чиглэлийг гүйцэтгэж байна уу? Үр дүнд хүрсэн үү гэдэг шалгадаг. Гуравдугаарт нь хуулийн хэрэгжилтийг шалгаж байгаа.
Монгол улсад одоо батлаж олсон хуулийн эрхлэлтүүд тухайн тухайн төрийн байгууллагууд дээр төрийн одоо чиглэлийг үүсгэж бусад хэрэгжлийн байгууллагууд хэрэгжиж гин үгүй гэдэг одоо хянж түгэлт гаргадаг. За энэ хүрээндээ бол бид бол хуулийн байгууллагатай хамтарч ажиллаж байна. Орон нутагт төрийн аудитын орон нутагт төрийн аудитын газар ажиллаж. Бүх одоо хийж байгаа аудитаар тодорхой хэмжээнд аудитын тухай хуулийн дээр бол зөрчил гарсан бол тухайн одоо баримтлал бүрдүүлж хуулийн байгууллага шилжүүлэх ёстой. За энэ жил бол бид энэ хүрээнд бол нэлээд өргөн талаастай ажил хийгдсэн. Түүний бол холбогдох байгууллагатай хамтарч ирсэн бол 70% хэрэгжих юм байдалтай байж. Практик дээр үүсэж байгаа хүндрэлтэй нөхцөл байдал юу байна уу? Цаашд бас хууль эрх зүйг аудитын байгууллага үйл ажиллагааг илүү төгөлдөр чөлөөлөхийн тулд эрх зүйн шинжилэлт хийх юм шаардлага үүсэж байна уу? Та энэ тал дээр байр суурилгүй. Төрийн аудит бол шинэ тутам байгууллага. Энэ хуучин төрийн хяналт гэсэн. За одоо төрийн аудит гэдэг олон улсын хэмжээнд нийцээд явж байна. Тийм учраас бол сургалт сурчилгаа энэ хүмүүсийн ур чадлыг сайжруулах зүйл нэгдүгээр асуудал. За хоёрдугаар бол зардлын асуудал. Өөрөөр хэлбэл Монгол улс эдийн засгийн хөгжихийн зэрэгцээгээр манайд ажиллаж байгаа энэ томоохон төсөлтүүд дээр хийж байгаа арга хэмжээ бол олон улсын төвшөнд одоо маш өргөн хэмжээнд одоо хэрэгжиж байгаа. Гэтэл энийг төрийн аудитын байгууллага шалгана гэдэг бол энэс дутхгүй мэдлэг мэдээлэлтэй, үнэс дутхгүй одоо хангамжтай ажил өгсөн бүрдсэн ийм байдал ажиллах хэрэгтэй. Тийм учраас бол бас тулгамж байгаа асуудал бол хатс байдлыг хангах тухай асуудал. Өөрөөр хэлэх юм бол энэ ажиллаж байгаа улсууд аюулгүй байдал, технологийн одоо цахим орчин сайжруулах, аудитыг хурдтай хийх энэ нөхцөл боловсрол бүрдүүлэх. Энэ хүрээнд бид ямар арга ажиллагаа зохион байгуулж анхаарч байна вөхөр. Ерөөсөө аудитын хийх одоо орчингийн бүрдүүлэх энэ асуудлаар бол цогц арга хэмжээ шаардлага байна. Үүний хүрээнд бид бол төрийн аудитын тухай хуулинд өөрчлөлт хийх хэрэгтэй байна. Зарим хуулиудад одоо бас өөрчлөлт хийх шаардлагатай. Жишээлх юм бол одоо бид оюут толгойн бүтээн байгуулалт дээр томоохон аудит хийгээ явж байна. Гэтэл энэ аудитын зардлыг бол одоо баталгаажуулах шаардлагатай. Чухам хэдэн одоо их найт хөрөнгөний хөрөнгө оруулж хэдэн хөрөнгөг одоо энэ эдийн засаг одоо бий болгох хөрөнгө оруулалт зарцуулах хэрэгтэй гэдэг. Тэгтэл бид энийг бол шалгаад үздэг. Яг хуулиараа бол энийг баталгаажуулах шаардлагатай. Гэтэл энийг зохицуулсан хуулийн төсөл өнөөдөр бол алга. Тийм учраас бид тодорхой хуулиуд дээр бас энэ асуудлыг санаачид улсын их хурлаар өргөн барьж одоо багтуулах зарим хуулиуд дээр өөрчлөлт нэмэлт хийх энэ чиглэлээр улсын их хурлаар хамтарч ажиллаж байгаа. Хараат бус байдал гэж та сая хэллээ. Энэ бол мэдээж аудиторуудын хувьд чухал байгаа. Тэгэхээр нөлөөллөөс ангилах чиглэлд нь ер нь ямар хууль эрх зүйн орчин шаардлагатай гэж харж байна. Ер нь бодит байдал дээр одоо бас хараат бус байж чадж байна уу? Манайх чинь дэлхийн 190 улс хамарсан нэгдсэн үндэсний байгууллага эдийн засгийн зөвлөлт хэрэг хөхийн одоо олон улсын аудит мэдээд явуулсан гишүүн. Энд хоёр томхогл байдаг хараат бус байдлын суур зарчмуудыг одоо үндэсний контентууд үндэсний одоо бүтцэд дийлүүлж хуулиуд өрөнд оруулах гэдэг. Хараат бус байдал бол эдийн засгийн хараат бус байдал байна. Үйл ажиллагаа явуулах байдал байна. Олон талын ач холбогдолтой. Тийм учраас төрийн аудитын тухай хуулийн дээр дахин авч үзэж энэ тухай асуудлыг бас нөлөө өргөн хүрээд төрийн аудитын тухай хуулийн өөрчлөлт хийх чинь үндсэн бас нэг үзэл баримтлал бол энэ рүү чиглэж байгаа. Шүүхийн салбарт бол бас одоо шүүгчид нөлөөлөхөөр оролцсон одоо үйлдэлийг бол бүртгэдэг, энийг бол зөрчил гэж үздэг тогтолцоотой л да. Тэгэхээр аудитын байгууллагт бас иймэрхүү бүтэц тогтолцоо ер нь шаардлагатай байна. За яг ерөнхийдөө бол аудит дэлхийд 2-3 янз байдаг шүүхийн тогтолцоотой байна. Ерөнхий аудитын тогтолцоотой байна. Тэгэхээр бол энийг бол яг явцдаа бол ийм асуудал гарах л баг. Өнөөдрийн хувьд бол яг одоо үйл ажиллагаанд онцгой нөлөөлөд ийм асуудал алга байна. Ер нь ламдал учраас бол одоо энэ зүйлүүд бол толгомддог. Энэ асуудлыг бид төрийн аудитын тухай хуулиндээ өөрчлөлт хийх боломжтой. За баярлалаа танд. За төрийн аудитын байгууллагын удирдах ажилтны зөвлөгөөнөөс Батбаяр Баатар нар мэдээллээ. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр удирдах ажилтны зөвлөгөөнүүд одоо байгууллагууд дээр явагдаж байгаа мэдээллүүдийг бид та бүхэнд шууд шуурхаа үзүүлсээр байна. Ингээд Улаанбаатарт 12 цаг болсон байна. Өдрийн мэдээллийн хөтөлбөр хэдхэн орны дараа үйлчлэх болно. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн үндэсний төвийн нээлтээс манай сурвалжлагч Анх 2 шууд дамжуулан үзүүлнэ.
Үндэсний статистикийн удирдах ажилтны зөвлөгөө өнөөдөр болж байна. Хангар студид зочинтой ярилцах болно. Технологийн салбарт гарч байгаа шинэ ололт амжилтаас манай орчуулагч редактор Алтан Гэрэл энэ цагт мэдээлэх болно. Засгийн газраас ирэх 2 дугаар сарын 1-ээс тэтгэврийн хэмжээг 24-өөс 30 мянган төгрөгөөр нэмж байна. Тодорхойлох юм бол нийгмийн даатгалын сангаас олгож байгаа болоод цэргийн тэтгэврийг 24 мянган төгрөгөөр нэмэгдүүлэн тооцож олгохоор болсон байна. Ингэснээр бүрэн тэтгэврийн болоод цэргийн тэтгэврийн доод хэмжээ 310 мянган төгрөг, хувь тэнцвүүлэн тогтоосон тэтгэврийн доод хэмжээг 270 мянган төгрөг болоод шинжилэн тогтоож, тэтгэврийн дундаж 372,500 төгрөгт хүрч байгаа юм а. Нийгмийн даатгалын сангаас одоогийн байдлаар 408.3 мянган хүн тэтгэвэр авч байна. Тэтгэврийн нэмэгдэлд улсын төсвөөс 119.5 тэрбум төгрөг зарцуулахаар баталсан байгаа юм. Нийгмийн даатгалын байгууллага сар шинийн өмнө тэтгэврийн нэмэгдлийг олгохоор тооцоололын болоод программын хангамжийн бэлтгэл ажлыг ханган ажиллаж байгаа гэсэн мэдээлэл хүрч ирсэн байна. Тэгэхээр давс багтаа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжиж аяны 2 дугаар шатны нээлт энэ цаг мөчид болж байна. Хүнсгүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас манай сурвалжлагч анх 2 шууд холбогдож байна. За манай улсын хувьд давсны хэрэглээ бол өндөр байдаг. Тэгэхээр өнөөдөр хүнсгүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам гэхээр бол давс багтаа бүтээгдэхүүнийг дэмжих 2 дугаар шатны нээлтийн ажиллагаа болж байна. Тэгэхээр 2025 он гэхэд бол давсны хэрэглээг бол 30% бууруулах энэ зорилтыг үл төвшүүлж байгаа. Тэгэхээр орон нутгийн хувьд бол давсны хэрэглээг харилцан адилгүй байгаа. За ер нь бол одоо зүүн бүсийн хувьд бол давсны хэрэглээ бага бол баруун бүсийн хувьд бол давсны хэрэглээ бол өндөр байх юм жишээ. Тийм учраас ер нь цаашдаа яг энэ давсны хэрэглээг бууруулах. За ер нь давсны одоо давс багтаа бүтээгдэхүүнийг дэмжих чиглэлээр бол гол анхаарлаа хандуулж салбар хоорондын уялдаа холбоог хүчрүүлэх чиглэлээр одоо аж ахуйн байгууллагын нөлөөлөлтэй өнөөдөр энэхүү арга хэмжээг бол зохион байгуулж байгаа нэг нь юм аа. За тэгэхээр давс багтаа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжиж аяны 2 дугаар шатны нээлтээс хүнсгүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамд болж байгаа нээлтээс манай сурвалжлагч анх 2 холбогдож мэдээллийг та бүхэнд товч өглөө. Нэрнг холбогдож дэлгэрэнгүй мэдээллийг авах болно. За тэгвэл эргээд мэргэжлийн хяналтын газрын удирдах ажлын зөвлөгөөн дээр ажиллаж байгаа Алтан ишигтэй холбогдож бид мэдээллээ үргэлжлүүлэн авах гэж байна. За үзэгчдээ бид мэргэжлийн хяналтын ерөнхий газрын удирдах ажилтны зөвлөгөөнөөс дахин холбогдож байна. За улсын байцаагчдын хувьд бол яг саршны баярын өмнөх энэ өдрүүдэд бол маш их ачаалтай явж байгаа, ажиллаж байгаа. За зөрчлүүд ч гэсэн илэрж байгаа гэдгийг бол өнөөдрийн урал дээр бас хэлж байна. Цаг үеийн мэдээлэлээ ч гэсэндээ байцаагч нар бол солилцож байна. За тэгвэл яг одоо зөрчлөлтөөр сүүлийн мэдээллүүдийг авахар бид нар бас албаны даргатай уулзаад өдрийн мэнд хүргэе. Яг иргэдтэй тийм ээ одоо онцлог сэрэмжлүүлэх ямар мэдээлэлүүд байна. Хяналт шалгалтын эхний дүнгуудээр бас тийм ээ нэлээд анхаарал татсан тоо баримтууд бас зөрчлүүд илрээд байгаа юм шүү дээ. За мэргэжлийн хяналтын байгууллагаас сар шинийн баярыг өгтаад урьдчилан сэргийлэх хяналт шалгалтыг улсын хэмжээнд явагдаж байна. Нийтдээ аймаг нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын хүнсний эрүүл ахуй, хүнсний чанар стандарт, мал эмнэлэг, ургамал хорио цээрийн байцаагч нар бол одоо сарын хугацаанд бол хяналт шалгалтыг бол хэрэгжүүлээд ажиллаж байна. Хяналт шалгалтын явцад бас нэлээдгүй зөрчил дутагдлыг илрүүлж холбогдох арга хэмжээг авч үүсч болох эрсдэлээс урьдчилан сэргийлж ажиллаж байгаа. Тухайлбал ил задгаа худалдаагаар хаяг шошгын зөрчилтэй бүтээгдэхүүнүүдийг худалдаалах зөрчил бол бас нэлээдгүй байна. Хөдөө орон нутгаас бас гарал үүссэн тодорхойгүй сүү цагаан эдээ оруулж ирж, мах оруулж ирж худалдаалах асуудал ч гэсэн гарсаар байна. Энэ асуудлуудыг тасан зохицох арга хэмжээ авч байгаа. За тухайлбал хаяг шошгын стандартын зөрчилтэй хаяг шошгогүй бүтээгдэхүүнүүд бас нэлээд зах зээлд худалдаалж гэж байна. Тухайлбал том савлгаатай бүтээгдэхүүнүүдийг жижиглэн гялгарууданд хийгээд худалдан борлуулж байгаа зөрчлүүд байна. Энэ дээр бол хаана үйлдвэрсэн тодорхойгүй, хэдий хугацаанд үйлдвэрсэн тодорхойгүй, ямар хугацаанд худалдан борлуулах нь тодорхойгүй, хизээ хугацаанд дууссан тодорхойгүй ийм бүтээгдэхүүнүүд бол худалдаалагдах асуудлууд байна. Тухайлбал энэ дээр Оросын холбооноос орж ирсэн бичээнүүд байна. Янз бүрийн одоо нар хам нанжин чуудар гэсэн ийм жимснүүд байна, чихэрнүүд байна. Ийм бүтээгдэхүүнүүд бол нэлээд худалдаалагдж байна. Энэ талаар бол мэргэжлийн хяналтын байцаагч нар холбогдох арга хэмжээнүүдийг аваад татаа устгах, хураах зэргээр бол захиргааны арга хэмжээнүүдийг авч ажиллаж байна. Баярлалаа.
Өнөөдрийн зөвлөгөөнд за 21 аймгийн одоо мэргэжлийн хяналтын газар хэлтсүүдээс бас төлөөлөл оролцож байна. За бид замын үеийн тийм ээ хамгийн их ачаалтай байдаг бас мэргэжлийн хяналтын төлөөллийг бол дуудсан маа. Тэгэхээр яг энэ хил дээр ажиллаж байгаа байцаагч нар ямар зөрчил хамгийн их илрүүлж байна тийм ээ? Өрсөн зэрэглэх арга хэмжээ бас яаж авч байна? Замын үед одоо хилийн бомб дээр бол голцоо нийтлэгийг илэрч байгаа зөрчил бол ард иргэд мань нэгдүгээр тус нөгөө хуулийн мэдлэг, хүнсний тухай болон хүнсний бүтээгдэхүүн аюулгүй талын тухай хуулийн мэдлэг тутамгаас болоод импортын үйл ажиллагааг болохоор аж ахуй нэгжиж хувь хүмүүд хийх үйл ажиллагаа нэгдүгээрт илэрч байна. Хоёр дахь юм болохоор мөн бас химийн бодис болон хөрс ургамлын гаралтай зүйлсийг бас хилээр нэвтрүүлж ирж хууль дүрмийн дагуу одоо зогсоож өнгөрсөн одоо 18 онд гэдэг чинь 200 гаруй сая төгрөгийн хүнсний болон бараа бүтээгдэхүүнийг хязгаарласан бараа бүтээгдэхүүнийг зогсоож бусааж экспортлогч улсад нь буцаах болон устгах ийм үйл ажиллагаануудыг хийсэн байна. За сүүлийн үед бас нэлээд их гарсан зүйлс бол импортын одоо дахиад шуугах хаан махан бүтээгдэхүүнийг бас хязгаарлалтай болж эхэлсэнтэй холбогдуулаад сүүлийн 3 сарын хугацаанд замын үд бомб дээр гэдэг 7.2 тонн одоо хашуу дахиад нямахыг бол бас хууль ёсоор оруулж ирсэн илрүүлэн саатуулж одоо устгалын гавьс шилжүүлэхэд бэлэн болоод байж байна. За мөн дээрэс нь одоо цагаан сар болж байгаатай холбогдуулаад иргэд маань бас нөгөө хуулийн мэдлэг тутамгаасаа болд юм уу одоо ямар нэгэн байдлаасаа болоод бас арх согтруулахын дааны одоо бүтээгдэхүүнийг бол хилээр бас нэлээд их оруулж ирж байна. За энэ нь болохоор нөгөө хуулийн дагуу бас хуулих шаардлага хангахгүй, чанарын шаардлага хангахгүй, аюулгүй байдлын шаардлага хангахгүй хувь хүн импортлсон бараа бүтээгдэхүүн учраас эдгээр нь бол хураагдж байна. Энэ гэхэлэр ер нь бол нийт иргэдтэй бас тэр замын үд бомбтоор зорчиж байгаа иргэдтэй хэлэхэд нэг хуулийн одоо түвшиндээ тий өөрснийхөө бас одоо идж уух ялангуяа хүнсний бүтээгдэхүүнийг бол бас чанарын шаардлага хангасан. Тэр түвшингийнх нь газраас нь бас одоо худалдаа авалт хийх импортлох шаардлагатай гэдгийг хэлмээр байна. Ямар нэгэн байдлаар өөрснөө тэндээс тэр зах зээл дээрээс нь одоо чанарын шаардлага хангахгүй одоо тэр согтууруулгын дагуулж аваад ирдэг. Үүнээс болоод ямар нэгэн үр дагавар гарвал хүний эрүүл мэнд амь насанд аюултай учраас эдгээрийг бол бас хурааж үйл ажиллагаа явуулж ажиллаж байна. За баярлалаа. За мэргэжлийн хяналтын улсын байцаагчид нийтдээ бол 27 чиглэлээр хяналт шалгалтыг явуулдаг. За өнгөрсөн жилд хэрхэн одоо ажилласан. За энэ жилийн тухайд бол юун дээр голчлон ажиллах вэ гэдгээ бол дүгнж байгаа удирдах ажилтны зөвлөгөөн болж байна. За энэ зөвлөгөөнөөс гарсан үр дүнгийн тухай бид нар бас орой цагийн үрд мэдээлэл хөтөлбөртөө онцлог өргөх болно. За тэгэхээр мэргэжлийн хяналтын байгууллагын удирдах ажилтны зөвлөгөөнөөс манай сурвалжлагч Алтан шив холбогдож та бүхэнд шууд шуурхай мэдээллийг хүргэлээ.